Оройн дөргийн эрхэм үзэгчтэй Оргил цаг мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Жухлыг шударгаар шуурхай оройтой Оргил цаг мэдээллийн хөтөлбөр 5 гарагийн 21 цагийн мэдээгээ үзэгчдэнд хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдөр дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр тохиож байна. 1993 оноос эхлэн энэ өдрийг дэлхийн нийтээр тэмдэглэн өнгөрүүлж ирсэн билээ. 24 дахь жилдээ тэмдэглэн өнгөрүүлэгдэж байгаа хэвлэлийн эрх чөлөөний өдрийн мэндийг хөтөлбөрийн эхэнд үзэж та бүхэнд хүргэе. Жил бүр бид 5 дугаар сарын 9-ний өдөр агуу их орны дайны ялалтын баярыг тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай маа. Энэ жилийн хувьд Орхон аймгийн Садарганд хамгийн газар хийгээд цэргийн штаб, Орос албаны улсаас Орхон аймагт суугаа ерөнхий консулын газар, Эрдэнэт өвөлдөр нар хамтран тус үйл ажиллагааг тэмдэглэн өнгөрүүлэхээр болсон байна. Энэ хүрээнд ямар үйл ажиллагаа Эрдэнэт хотын хэмжээнд зохион байгуулагдахыг дараах мэдээллээс үзэгчдэнд үргэлжлүүлэн хүргье. Авгаа их ялалтын баярыг тэмдэглэхдээ улсынхаа тусгаар тогтнол нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдал, хүн ардынхаа амгалан тайван байдлын төлөө Монголын ард түмэн Ахмад Үеийнхэн хэрхэн ам бие хайргүй тэмцэж ирсэн, түүнд зөвлөлт холбоотолс ямар тус хүргэж байсныг өнөө үеийнхэнд ойлгуулж түүхэнд мөнгөлөн үлдээхийг зордгоо. Мөн шин залуу залхамж үедээ их оронч үзлийг төлөвшүүлж дайнд оролцож явсан Ахмад дайчдынхаа гаяа дурсгалыг мөнхжүүлэн дуурсгаж тэднэр бахархах сэтгэлийг үлдээхэд чиглэдэг юм. За тэгвэл тус баярыг энэ жилийн тухайд 5 дугаар сарын 2-нд Эрдэнэт арт галерейд авгаа их орны дайны түүхэн гэрэл зургийн үзэсгэлэн нээлттэй хийсэн бол 4-ний өдөр Орос дуу бүжгийн тэмцээний шалгаруулалт, ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд зарласан гар зургийн уралдааны шилдэг бүтээлүүдийн үзэсгэлэн хүүхдийн ордонд дэлгэхээр болсон байна. Энэ ялалтын 72 жилийн үед тохиолдуулан 9-ний өдөр дуустал ямар арга хэмжээнд явагдахыг би товчхон мэдээлье. Тэгэхээр олон жил ёсоор аймгийн засаг даргын тамгийн газар, Оросын улбаны улсын ерөнхий консулын газар, Эрдэнэт өвөлдөр болон Монгол улсын найрамдын аймгийн салбар зөвлөлд хамтран ажлын төлөвлөгөө болон нэгдсэн комисс гаргаад энэ ажлыг 4 сарын дундаас эхлэн явуулсан. Зарим арга хэмжээнд явагдаж өнгөрсөн тухайлбал Орос хэл дээр унш шүлгийн тэмцээн саяхан өнгөрсөн энэ 7 хоногт болж өнгөрлөө. Харин ялалтын баярын өдөр 5 дугаар сарын 9-нд тохиодог бол энэ өдөр ялалтын баярын багнат хөршөө, найрамдлын өндөрлөг, жанжнуудын хөшөө зэрэгт цэцэг өргөх хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгуулах, мөн найрамдал өндөрлгөөс амрын талбай хүртэл үхшгүй мөнхийн хороо жагсаалгуулж уурхачин соёлын ордонд баярын хурал хүндэтгэлийн тоглолт зохион байгуулах болсноо Оросын албаны улсын Монголд суугаад төлөөлөгч албан ёсны хүмүүс мэдээлэлж ард иргэдийг өргөнөөр оролцож авгаа их ялалтыг дахин саман дурсаж омогшихыг уриалж байлаа. Өнөөдөр дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр тохиож байна. 1993 оноос эхлэн дэлхийн нийтээр хэвлэлийн эрх чөлөөний өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байгаа лээ. Хэвлэлийн эрх чөлөөний өдөр гэдэг нь зөвхөн хэв мэдээллийн салбарынхан сэтгүүлчид дуу хоолойгоо өргөх салбарынхаа тухай ярих асуудал биш юм. Дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр буюу хэвлэн нийтлэх мөн эрхээ эдлэх асуудал бол иргэн тантай, үзэгч тантай ч гэсэн холбоотой юм аа. Ингээд энэ өдрийг тохиолдуулан Орхон аймгийн телевизүүдийн холбоо дэлхийн хэвлэлийн эрх чөлөө ба эрен сурвалжлах сэтгүүл зүгсэн зөвлөгөөнийг телевизийн салбарынхны дунд өнөөдөр зохион байгууллаа. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн шийдвэрээр 1993 онд жил бүрийн 5 дугаар сарын 3-ны өдрийг дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөр болгон тэмдэглэдэг болсон. Манай сэтгүүлчид уран бүтээлч дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдрийг 24 дахь жилдээ тэмдэглэж байгаа лээ. Тэгвэл Орхон аймгийн телевизүүдийн холбоод хамтран аймагта үйл ажиллагаагаа явуулдаг хэвлэл мэдээллүүдийн удирдлагууд сэтгүүлчдийг хамруулсан өргөн цар хүрээтэй дэлхийн хэвлэлийн эрх чөлөө ба эрен сурвалжлах сэтгүүл зүй зөвлөгөөнийг зохион байгууллаа. Орхон аймагт үйл ажиллагаагаа явуулдаг 10-аад телевизүүд байдаг нь хэвлэл мэдээллийн зарчмыг баримталж үнэн бодит мэдээллийг түргэн шуурхаа хүргэж чадаж байна уу? Мөн сэтгүүлчдийнхээ ур чадварын асуудлаар хилэлцснээс гадна Монгол улсад тэр дундаа Орхон аймагт эрен сурвалжлах сэтгүүл зүг хөгжүүлэхэд тулгамдж байгаа асуудлууд болон цаашдын чиг хандлагын талаар ярилцсан юм а.
За энэ жил анх удаа бид нар энэ хэвлэлийн эрх чөлөөний өдрөөр хэвлэлийн эрх чөлөө ба эрен сурвалжлах сэтгүүл зүйн гэдэг энэ зөвлөгөөнийг телевизүүдийнхаа дунд хийж байгаа. Тэгээ энэ ямар онцлогтой юм бэхээр өнөөдөр телевизүүдийн сэтгүүлчид маань эрен сурвалжлах сэтгүүл зүгээр нэлээд одоо дутмаг байгаа. Тийм учраас эрен сурвалжлах сэтгүүл зүгээр бид нар одоо сэтгүүлчдэд бэлтгэе. Эрен сурвалжлах сэтгүүл зүйн мэдээллийг хийлгэе. Ийм чадвартай болгоё гэдэг мэдсэн дээр анхны удаа одоо зөвлөгөө хийж байгаа. Тэгээ энэ жил бол телевизэд ажиллаж байгаа сэтгүүлчдийг бид нар бэлтгэх, эдрийг одоо контент чанартай бүтээгдэхүүн гаргах энэ дээр бол бид нар одоо төлхөө ажиллая. Одоо бол яг бид нар энэ орон нутгийнхаа хүрээнд юугаа зөвлөгөөнөө бол явуулж байгаа. Цаашид бол бид нар одоо Улаанбаатараас бусад одоо мэрэгжилтэнгүүдийг урьж оролцуулж ирж энэ сурвалж семинарыг бол цааш нь үргэлжлүүлж явах юм төлөвлөгөөтэй байна. Өнөөдөр Эрдэнэтэд хэл мэдээллийн маш олон байгууллага байдаг. Тэр бүхэн бол иргэдэд мэдээллийг бол хөг хүргээ гүйцэтгэж байгаа. Энэ дундаа бас бидний зайлшгүй хөндөх ёстой нэг сэдв нь бол эрен сурвалжлах сэтгүүл зүй гэсэн сэтгүүл зүйн нэг төрөл жанр байгаамаа. Энэ эрен сурвалжлах сэтгүүл зүйн Эрдэнэтэд хэрхэн яаж хөгжүүлэх үү гэдэг дээр өнөөдөр бас бид нар тодорхой цаг гаргаад нэг сэдвийн хүрээнд ярилцж үзлээ. Өнөөдөр Эрдэнэтэд хэл мэдээллийн байгууллага олон байгаагийнхаа хэрээр уг нь эрен сурвалжлах сэтгүүл зүй хүчтэй, дуу хоолойтой иргэдэд илүү их хүрэх ёстой гэж зарим нэг хүн хэлэх байгаа. Тэгэхээр ийм боломж нь биднээс бас хязгаарлагдмал байна. Сэтгүүлчдийн боловсон хүчний тал дээр тэр нийгэм тухайн одоо хэл мэдээллийн байгууллагын бүгдээрээ хувийн хвшлийн одоо гокон телевизээс бусд нь дандаа хувийн хвшлийн байгуулагчаас хувийн хвшлийн тэр цаад эзэдийнхэн зүгээс байдаг юм уу тийм тодорхой нөхцөл шалтгаан бол тодорхой хэмжээнд бол бий. Үнэхээр тэр эрен сурвалжлах талаас нь хараад үзэх юм бол энэ хуульж өртсөн юм уу? Энэ хүний одоо энэ тэр даргын үзүүлж байгаа үйлдэл нь зөв юм уу, буруу юм уу? Энэний цаана юу гараад байгаа? Жишээлбэл төрөөс гарч байгаа тушаа шийдвэр бас л анхаарал татсан юм зөндөл байдаг. Тэрний цаана бас хөндөх ёстой зүйл нь хоцорч гисэн ч байдаг юм. Тэр талаас нь бид нэр эхний ээлжинд эрен сурвалжлах талаасаа хөргөх юм бол бидэнд боломж байна гэдэг талаас нь ярилцж байгаа. Сэтгэл түгшээсэн хэрэг явдал шинэ өөрчлөлт дэлхийд даяар өрнөж хамтран ажиллаж хамтдаа арга хэмжээ авахыг шаардсан сорилт тулгарч буй энэ цагууд чанартай мэдээлэл хэрэгцээ урд урдаас илүү чухал болоод байгаа нь иргэдийн мэдэх эрхийг хангасан боловсронгуй тогтолцоо ба хэвлэлийн эрх чөлөөний найдвартай орчин шаардж байна. Иймд тус зөвлөгөөнд урагдж ирсэн хэвлэл мэдээллийн удирдлагууд сэтгүүлчидтэй нээлттэй харилцсан ярилцаж заавар зөвлөгөөг өгснээ сацуу хэвлэл мэдээллийн зарим зайлшгүй хөндөгдөх асуудлын талаар хэлэлцлээ. Зөв өрсөлдөөнтэй болохын тулд яах ёстой вэ гэхээр судалгаа байх ёстой. Судалгаа байж өөрийн гэсэн жишээлбэл бид нар өрсөлдөөн байх ёстой. Одоо жишээлбэл та нар одоо Солонгос ираач юм телевизийн Америкийн юм үзэгчдийн за тэд болж өслөө. За тэд болоо буурчлаа. Одоо энэ нэг боллоо. Энэ бол ерөөсөө үзэгчтэй өөртөө татах гэсэн телевизүүдийн нэвтрүүлгийн өрсөлдөөн баггүй. Ийм гоё юм хийчихвэл үзэгчтэй татах юм байна. Манайх болохоор тийм Эрдэнэтэд бол тийм байхгүй учраас Улаанбаатарт бол одоо жишээлбэл баг зэрэг эхэлсэн байгаа. Гэхдээ бол наривчилж өгч чадахгүй байгаа. Гэхдээ бол эхэлсэн байгаа. Гэтэл манай Эрдэнэтэд бол ерөөсөө тийм байхгүй учраас телевизүүдийн өрсөлдөөн гэдэг юм байхгүй болсон. Энэ сард манайх жишээлбэл 3 дугаар байранд явж байсан чинь 5 дугаар байранд очиж яагаад ингэж юу ийм хийх хэрэгтэй юм бэ? Тэгвэл ингээд гэхэд энэ судалгаагаа бид өөрсдөө хүлээн зөвшөөрдөг. Нэг ийм байх хэрэгтэй. Ингээд үзэхээр бид нар бас энэ өөрсдийн гэсэн судалгааны юмнуудыг маш сайн хийж явах хэрэгтэй байна. Зах зээлээ судлах. Одоо бид нар яг үнэхээр телевизүүдээр зах зээлийн судалгаа гэдэг нь ерөөсөө яг үнэхээр бас даах байгаа юм. Тэгэхээр энэ дээр бас манайхан анхаарал сэтгүүлч гэсэн өөрсдөө бэлтгэж байгаа контентэнд өөрсдөө хий гэсэн бодож байгаа нэвтрүүлгүүдэд судалгаатай за Орхон аймаг залуучууд тэдэн хүн үзэж байгаа маань хүүхдүүд тэдэн үзэж байгаа бид нар хүүхдлийн чиглэлээр ийм контент бэлтгэмээр байна. Би ийм хиймээр байна гэдэг бас анхаарах хэрэгтэй. Түүнээс үзэгчд бол одоо цензургүй яваа шиг нэвтрүүлгүүдээс нэлээд уйдч чадаа. Энэхүү бүгдээрээ хэлэлцвэл буруугүй, бүлээн усаар угаавал хэрэггүй гэдэг шиг хамтаараа бүрэн бүрэлдэхүүнээр асуудлыг шийдэж нэгт хамтран ажиллаж чадвал эрен сурвалжлах сэтгүүл зүг хөгжүүлэх, хэвлэн нийтлэх эрх чөлөөг нийгэмд бүрэн төлөвшүүлж чадна гэсэн шийдэлд дуу нэгтэй хүрлээ. Мөн энэ өдрийг тохиолдуулан бүгдээрээ нэгдэн нэгтарч хүний мэдээлэлтэй байх язгуур эрх ашгийг хамгаалах, хэвлэлийн эрх чөлөөг хөхүүлэн дэмжийг уриалж байна. Дэлхийд даяар мөнхөд орших энх тайван доктортой хөгжлийг бүтээн зохицуулахын төлөө бидний хүсэл тэмүүлэл хүний эрх нэр төрийг сахин хангахад
Энэ нь зайлшгүй чухал лээ. Монгол Улсын цэргийн тухай хуулийн дагуу 2017 оны 1-р ээлжийн цэрэг татлагын үйл ажиллагаа 5 дугаар сараас буюу 5 сарын 3-наас 7-ны өдрүүдэд зохион байгуулагдах гэж байна. Цэрэг татлагын үйл явцтай холбогдуулан ямар зохион байгуулалттай ажлууд хийгдэх болон цэрэг татлагтай холбоотой мэдээллүүдийг хүргэжлүүлэн та бүхэнд хүргэе. Монгол Улсын цэргийн тухай хуулийн дагуу 2017 оны 1-р ээлжийн цэрэг татлагыг 5 дугаар сарын 3-наас 5 дугаар сарын 7-ны хооронд зохион байгуулан явуулахар болжээ. Энэ жилийн тухайд 18-аас 25 насны 800 гаруй залуучуудад цэргийн жинхэнэ албаны зарлан дуудах бичгийг хургуулснээс эрүүл мэндийн үзлэг шалгалтаар тэнцсэн тодорхой хувийг цэргийн албанд татах, мөн цэргийн дүүцүүлэх албад цэргийн гэрээт албанд элсүүлэх ажлыг зохион байгуулах юм а. Цэргийн албанд одоо тухайн хуулиар иргэдмаа цэргийн алба ах 4 одоо хэлбэр манай Монгол улсад үйлчилж байна. За үүнд 18-аас 26 насны цэргийн албыг хугацаа цэргийн алба биеэр хаах. За мөн 18-аас 26 настай цэргийн албаа дүүцүүлэн орон нутагта 2 жилийн хугацаатай биеэр хаах. За дараа нь одоо оюутны цэрэгт цэргийн мэлс орох сургалтанд хамрагдах. Энэ 3 алба явагдаад энэ 3 албыг хаагаагүй тохиолдолоор 26 нас хүрсэн тохиол 26 наснаас дээснээс цэргийн албыг дүүцүүлэн мөнгөнд төлбөр хэлбэрээр хаах. Ийм одоо хэлбэрүүд манай Монгол улсад одоо энэ цэргийн албаа хэлбэр үйлчилж байна. Монгол улсын цэргийн албаны тухай хууль 2017 оны 2 дугаар сарын 8-ны өдрийн засгийн газрын 52 дугаар тогтоол мөн 3 дугаар сарын 27-ны дэвсгч хүчин хэмжээтэй даргын 33 дугаар тушаал аймгийн засаг даргын 4 дугаар сарын 17 оны 197 дугаар зарх хэмжээг үндэслэн манай аймгийн хэмжээнд 2016 оны 1-р ээлжээр цэргийн жинхэнэ албанд татагдаж цэргийн албаа хугацаа зуус бэлтгэдээр ялгаж байгаа дөрвөж байлагтны хүлээж авах ажлыг 5 дугаар сарын 1-2-ны өдрөөр зохион байгуул явагдууллаа. За цэргийн жинхэнэ албаны 2017 оны 1-р ээлжийн татлагыг 5 дугаар сарын 3-наас 7-ны өдөр зохион байгуул явагдана. 2014 оноос хойш Монгол Улсын хэмжээнд оюутан цэрэг хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлсэн. За тэгвэл энэ жилээс буюу 2017 оноос анх удаа оюутан цэргийн мэргэжил олгох сургалт олгох гэсэн хуулийн заалт заагдсны дагуу засгийн газрын 32 дугаар тогтоол гаргаж манай аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа технологийн дээд сургууль, орхон сургууль, маргад сургууль, мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв, хөдөө аж ахуйн мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн нийт 60 гаруй оюутан цэргийн мэргэжил олгох сургалтанд 4-р сарын 1-ээс 6-р сарын 1-ний өдрийг хүртэл танхимын сургалтанд хамрагдаж байна. Харин 6-р сарын 15-наас 8-р сарын 15-ныг дуустал оюутан цэрэг хөтөлбөрийн цэргийн хээрэн сургалтыг зохион байгуулж цэргийн албыг дүүцүүлэн хаалгахаар болсон байна. Иргэдийн эрүүл мэндийн манаанд зогсох хүндтэй үргийг хүлээсэн хүмүүс бол эмч мэргэжилтэнгүүд байдаг. За тэгвэл эмч, иргэн, эмч үйлчлүүлэгч нарын хооронд гардаг харилцааны асуудал хизээд гомдол санал тасрахгүй үргэлжилсээр байдаг. Иргэдийн эндэр нэвтрүүлэгт ч юм уу адил бүсийн онцлогоо эмчилгээний төвийн эмч мэргэжилтэнгүүд хийгээд эмнэлгийн ажилтан ажиллагчтай холбоотой харилцааны тал дээрх дутагдaltaй асуудлыг иргэд хүндэн санал шүмжлэл ирүүлдэг. За үүний дагуу манай сэтгүүлч бүсийн онцлогоо эмчилгээний төвд очин иргэдээс ирсэн санал гомдол тулгуурлан зарим мэдээлэлд асуултанд хариулт авсан байна. Иргэддээ үйлчилдэг эрүүл мэндийн байгууллагууд тэр дундаа бүсийн онцлогоо эмчилгээний төвийн ажилчид болон эмч нарын харилцааны соёл, үйлчилгээний чанарын асуудлыг анхаарах талаар иргэдийн эндэрт ирүүлсэн иргэдийн санал хүсэлтийн дагуу бид энэхүү мэдээллийг бэлтгэлээ. Бүсийн онцлогоо эмчилгээний төвийг зориод очиход дасгийн гадаа бухимдан ойчрлон зогсох хүн цөөнгүй. Хувийн хвшлийн эмнэлгүүд олон байдаг хэдий ч үүний хувьд харьцангуй өсөлттэй байдаг нь тус эмнэлгээр ойчрлон байж үйлчлүүлэх нэг шалтгаан болдог байна. Мөн эмч нарын харилцаа болон үйлчилгээний асуудлын талаар бүсийн онцлогоо эмчилгээний төвийн захирал энхүү ярьлаа. За ер нь бол манай эмнэлгийн тэг гардаг гомдлын дийлэх хувь нь бол эмчилгээ үйлчлэгээний доголдол дутагдлахээс илүүтэй харьцаа хандлагын зөрчилдөд хөдлөд их гардаг. За гэхдээ сүүлийн саруудад бол энэ гомдол харьцангуй багассан 70-35-35 11-р үдсэнд ирж байгаа гомдол дотор бол бас харьцаа хандлагатай холбоотой гарах гомдлууд багассан. Гэхдээ яг бодит амьдрал дээр үйл ажиллагааны явцад бол энэ иргэд болоод эмнэлгийн ажилтны хооронд үүсэж байгаа харьцааны тааламжгүй юм байдууд бол бас байгаль бидэрт ч гэсэн ажиглагдаж харагддаг. Тийм учраас бид нар энэ он гараад эмч ажилчид бол одоо харьцаа хандлагыг сайжруулах ёс зүйн юм сургалтуудыг хийсэн. За манай одоо эмнэлэгт ёс зүйн хор ажилладаг.
1900 оны гишүүд маань бол одоо хүлээн авах төрөмсөлмж за амлдорын зарим хэсгүүдэд энэ харьцаа хандлагын сургалт хичээлийг бол заасан. За энэ ер нь хөвчлэн амлдорын үзлэгэн дээр одоо богинохон цагт олон хүн одоо энэ дотор орж гардаг үзлэг тусламж авдаг болохоор зэрэг энэ дээр их гомдол гардаг тий. Харьцангуй одоо хөвтөн хэмжлүүлж байгаа тасаг дотроос бол ийм харьцаа хандлагын гомдол бол барагтай бол гардаг. За сүүлийн үед бол энэ 103-ын утасны дуудлага авахтай холбоотой бас харьцаа хандлагын буруу харьцсан. Одоо буруу ойлголт өгсөн энэ гэсэн тийм юмнууд гарсан. За хүлээн авах засаг дээр ажиллаж байгаа эмчнэр ч гэсэн бас харьцаа хандлагын доголдолтыг бол гаргасан. За тийм учраас эдгээр улсууд бол бид нар цахилгааны арга хэмжээг авч байна. Одоо сануулгах, цалингийн арга хэмжээг авах, ийм л арга хэмжээнд тавьдаг. Гэтэл одоо яг жинхэнэ одоо хууль зүйн хувьдаа бол ийм банк хүн загнадагч гэдэг юм уу, байнга иргэдэг гомдоодогч гэдэг юм хүмүүсүүдийг ажлын байрыг өөрчлөх, ажлаас салгах ийм ямар ч одоо хууль эрх зүйн үндэслэл байдгүй. Энэ бол яг цэвэр одоо хувь хүний өөрийнх нь одоо хүмүүжил ёс зүйтэй холбоотой гарч ирдэг. Ийм дутагдал юм байна. Эхлээд жоохон онцгүй байсан шүү дээ. Одоо ойрын хугацаанд шинэ дарагтай болсноос хойш ер нь харьцангуй гайгүй болж байгаа шүү дээ. Ер нь их жоохон эвгүй байдаг байсан. Зарим нэгэн онцгойлон бас ярих хүмүүс байдаг. Одоо гэхдээ яг бас адилхан одоо энэ нэгээр үйлчлүүлдэг болохоор хэцүү. Бас тий. Гэхдээ бас гайгүй ер нь бас гайгүй. Нүдний эмч байна. Одоо ер нь сэтгэл төржүүлждэг эмчнэр байна шүү дээ. Бас дандаа л бүгд муу биш. Бас зарим нэг юм бас муу юм байлгүй яг. Жишээлбэл одоо энэ гэмтлийн эмч Инх бат эмч чинь аягүй хэцүү юм билээ. Би нөлөө яагаад гэвэл 2 хөлөө хавуулаад явж исэн чинь нэг ботл кипс тавихад 30,000 3 удаа тавиуллаа. За дөрөвдүгээр нэг өнгө тавиад гэх юм болов гэсэн чинь байхгүй. Үнээр тавь. За болио өөрөө тавилаа. Энэ мэдчилгээ сэтгэл сэмнээсэн юмнууд байдаг. Ер нь муу штэ. Ер нь ямар ч газар очино гэсэн хувийн бишл бол улсын эмнэлэгт бол очиж хандах аягүй хэцүү. Тэгэл хүлээ авах хүүхэд нөгөө төрөх засгаас 3 бус тасгууд нь ерөөс ажиллаа хийдгүй юм шиг надад санагддаг. Тэгэл бусд нь бол ерөн хүн сурталтай. Одоо ингээл нэг бичиг барайл явна. Орон тэрч тийм ч шалтгаантай гэл одоо чиний нэмж байхгүй байж биш дөнгөж сая ирж байна. Чинайл 2 цагт ирээд хүний үзэд эхэлсэн байх хэвээр ирэхгүй байж байгаад дөнгөж сая ирээл ингээл өчнөө хүн очрлол ингээл байж л байна. Аюу хэцүү. Ерөнхий тэр юм чинь боловсрол мэдлэг ихтэй юм лээ. Би одоо 4 сарын 1-нд зөв төхөрөөж байгаад баруун хараагүй болчихсон. Тэгэл энэ чинь өдөлээд имплүүлэх гээд 2-7 хоног явж нэг очор болж байгаа. Тэгээ үзүүлсэн чинь юу дөрөнд нүднээс ч үзэгдэхгүй байна гэх ингээд яг гэсэн чинь готоос нэг юм чирхэж байгаа хөтэй. Тэгээ хүлээж гээд нэг юм нөтгөлтэй үзүүлсэн чинь та хотын шаардлагатай. Тэгээ хотод очиад бас л 3-т нэг юм битчихвэл байсан. Нөгөө хувийнхаа техникийн хувийн эмнэлгийн эмч байсан мэд хотоос ирсэн. Тэрийнхээ эмнэлэгт 13 бичээд өгч. Одоо яг тэгээд нөгөө хоохон ч харагдахгүй нэг 3 дугаар эмнэлгээрөө аваач ийхэн даруулсан чинь сасарцсан байна. Тэгээд харуулчихсан юм шиг байлаа. Тэгээд хагалгаанд орохсоо одоо яг би төлөвлөрийн чадваргүй чинь нүдний хийгээд чинь торлогийг аваад тэгээд тоягаар шараад тэгээд орлуулсан тийм шилэн торлог хийж өгөө. Тэгээд болроос бол 2 давхар операцид орсон 4 сая төгрөг. Тэр нь байхгүй ч тэгээд одоо өрөөсөөр тавьчихлаа. Нэг талаасаа эрүүл мэндийн байгууллагын эмч нарын харилцааны соёлыг сайжруулах, үйлчилгээний соёлыг дээшлүүлэх талаар тодорхой арга хэмжээ авч үр өгөөжтэй ажиллах, нөгөө талаас иргэд мөн адил харилцаа хандлагадаа анхаарах, бие биенээ хүндэтгэх зэрэг соёлыг хэвшүүлэх хэрэгтэй байна. Орхон аймгийн хэвлэл мэдээллийн салбар 40 жилийн түүхтэй. Энэ 40 жилийн түүхийн хуудсыг эргүүлэх нэгэн гайхалтай үзэсгэлэн өнөөдөр Урхаачин соёлын ордонд дэлгэгдлээ. Миний андууд сэтгүүлчид нэртэй гэрэл зургийн үзэсгэлэн
гэрэл зурагч лав корлын бүтээлүүдээр дэлгэн тавигдсан юм. За түүний гэрэл зургийн үзэсгэлэн 1983 оноос хойш хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн гэрэл зургийн агшнуудыг авсан байдаг. За тэгвэл хэвлэл мэдээллийн салбарын ажилтнуудын 100 гаруй гэрэл зураг энэ удаагийн үзэсгэлэнд дэлгэгдэн тавигджээ. Үлзигийн лав корл нь 1979 онд Эрдэнэт хотын анхны сонин Эрдэнэт сонинд цайр зурагчин гэрэл зургийн сурвалжлагчаар 13 жил ажилласан. Тэрээр шинэ мэдээ Эрдэнэтийн өнгө нар туссан цаг сонинд өнөөдрийг хүртэл ажиллаж байгаа бөгөөд Эрдэнэт хотын он цагийн түүхийг фото зургаар мөнхжүүлж өнөөдрийн байдлаар давхарцсан тоогоор 100,000 орчим фото зургийн архивыг бий болгожээ. За харин өнөөдөр дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний өдөрт зориулан миний андууд сэтгүүлчид нэртэй гэрэл зургийн үзэсгэлэнгээ нийт мэргэжил нэгт нөхөддөө зориулан сэтгүүлчдийн олон сайхан дурсамж үйл явдлын гэрч болж 100 гаруй уран бүтээл фото зураг үзэсгэлэнгээр дамжуулан гаргасан юм а. За ялангуяа зураг авч аппарат камерын ард үлддэг зураглаачдыг олонд таниулахаар энэхүү гэрэл зургийн үзэсгэлэнгээ нээсэн талаар лав корл онцолж байлаа. 83 оноос хойш авсан зураг байна. Одоо шат миний одоо энэ давтарсан аппаратууд байна. Миний ихэд Пед Зорки энэ Германы Вера гэдэг аппаратаар зураг авчихсан. Сүүлдээ 80-аад оны дундуур Зенит аппарат авч ирсэн. Хамгийн сайхан аппарат Зенит байлаа. Тэгээ Зенитээр нэлээд олон жил зураг авсан. Тэрээс хойш аппаратууд сайжраад тэгэл явсаар байгаа одоо дижитал аппаратаа одоо ингээд дэлхийн жижиг аппаратаар одоо авч байна. Одоо юу бол 7D гэдэг аппаратаа байгаа. За юу хөө олон зургууд байна. Данд түүхэн зургууд дээр одоо 70-80 онд авсан түүхэн зургууд одоо тэгээ сэтгэл хоногчсон. Тэр үеийн одоо хүмүүс бас сандаг, сэтгүүлчтэй сандаг боддог. Ийм байдаг. Одоо энэ таны одоо үеийн залуучуудын зургийг ингээд би ер нь авъя гэж бодоод авдаг л да. Тэгээ энэгээр үзэсгэлэн гаргая гэж шийдэг байсан. Манай салбарын одоо юунаас тэр үйлчлэгчтэй санал гаргаад тэгээ энэ одоо баярын өдрөөр одоо үзэсгэлэнгээ гаргая нэг зөөхөн зурагтай үзэсгэлэн 100 зурагтай үзэсгэлэн гэдэг. Тэгээд энэ одоо дарын албанд үлддэг, аппаратны ард үлддэг юм зурагч сэтгүүлчтэй болцоо оруулъя гэж бодоод оруулсан. Тэгэхээр өнөөдөр бас Орхон аймгийнхаа нийт хэвлэл мэдээллийн байгууллагын хамт олон сэтгүүлч зураглаачид арын албаныхан удирдлагууд бүгдээр нь бас энэ дэлхийн хэвлэлийн эрхлөөний өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр бол манай Орхон аймаг бол бусдын аймагуудтай харьцуулахад бас харьцангуй олон хэвлэл мэдээллийн эрхлэлтэй байгууллагатай, маш олон телевизүүдтэй. Тэгэхээр хамгийн гол нь одоо бид бүхэн бол хэвлэл мэдээллийн байгууллагыг өөрөө одоо дөрвж засаглалдаг тийм ээ. Эннийхээ төлөө үнэнд одоо үнэхээр одоо чиглэл болж ташууруулж худал хуурмаг болгонд одоо хазаар болж ингэж л одоо явахын төлөө бид бүхэн хамтарч ажиллаж байгаа гэж ойлгож байгаа. Түүний архивын санд 100,000 орчим гэрэл зураг бий. Тиймээс Эрдэнэт хотын түүхт 40 жилийн айн баярыг угтаж, Эрдэнэт хотын түүхэн үйл явдлуудын түүчээ болсон 300 гэрэл зургийн үзэсгэлэнг улсын баяр наадмаар дэлгэж орхинчуудтай хүргэхээч мөн энэгээр ярьж байсан юм а. За хэвлэлийн эрх чөлөөний өдрөөр нөхөддөө бэлэг болгон барьсан миний андууд сэтгүүлчид гэрэл зургийн үзэсгэлэнгийн үеэр сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн хүндэт тэмдгээр шагнуулсан юм. За лав корлын 3 дахь бие даасан үзэсгэлэн энэ бөгөөд үзэсгэлэн уурхайчин соёлын ордны арт галерейд дэлгэгдсэн тул орон нутгийн ард иргэд та бүхнийг өргөнөөр үзэж сонирхохыг урьж байна. За дашрамд нийт Орхон аймгийн хэвлэл мэдээллийн салбарын ажилчид сэтгүүлчидтэй дэлхийн хэвлэл мэдээллийн эрх чөлөөний өдрийн мэндийг хүргэж ажилд нь өндөр амжилтыг хүсье. Одоо яг өнөөдрийн байдлаар бол үйлдвэрчний хэвлэл Эрдэнэт үйлдвэрийн удирдлага жил бүрийн хамтын гэрээний гол нөхцөлийг хэлэлцэж байгаа. Хамтын гэрээний гол нөхцөл бол ажилчдын цалин хангамж урамшууллын асуудал байдаг. Энэ хүрээнд бол манай компаниас тавьсан 10% нэмэгдүүлэх асуудлыг бол хэлэлцэж байгаа. Бидний одоо нөхдүүд бас энийг санаачилж хэрэгжүүлсний дүнд одоо энэ асуудал яригдж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээ энийг бол үйлдвэрийн удирдлага төрийн өмчийн хорооноос зөвшөөрөөд цаашдаа гэрээндээ тусгаад үе шаттайгаар 25% хүртэл нэмэгдүүлээсэ гэж бид нар шаардлага тавьсан. Энэ шаардлага бол тодорхой хэмжээнд хүлээж авч байгаа гэж бид нар ойлгож байгаа. Энэ зорилт бол яг Эрдэнэт үйлдвэрийн өнөөгийн эдийн засгийн нөхцөл байдал одоо бүтээгдэхүүн үйл ажиллагааны нөхцөл байдлыг харж үзвэл хэрэгжих бол бүрэн боломжтой. Яагаад гэвэл өнгөрсөн хугацаанд тодорхой нэгэн одоо хэсэг бүлэг удирдлага их хэмжээний цалин урамшаа авдаг байсан. Энийг тэнцвэртэйгээр ажилтнуудад хуваарлах юм бол ажилтнуудын цалин 10 байтугай хувиар нэмэх бүрэн бололцоо байгаа гэж үзэж байгаа. Энэ бол өнгөрсөн 7 хоногт тавьсан зүйл бол биш. Өнгөрсөн
2016 оны 10 сараас эхлээ бид нар Эрдэнэтийн ирээдүйн 15 зорилт гэх хөтөлбөрийг одоо батлаад энийг Эрдэнэтээр хэрэгжүүлэх талаар туус дээр ярилцаад явж байсан. Харамсалтай нь одоо өнөөдрийг хүртэл батлагдаагүй албан ёсоор хэрэгжээгүй яваад байгаа. Туузын хурал бол одоо төрөөс 4 хүн томилогдсон, манахаас 3 хүн томилогдсон, олонхоор дийлэг олохоор санал гарна гэж дүрм заасан байдаг учраас төрийн талаас дэмжлэг авахгүйгээр энэ саналууд хэрэгжих бүрэн боломжгүй. Энэ утгаараа бас төрийн талаас энэ асуудлуудыг хойшин тавьсаар ирсэн. Бид нар нийгмийн халамж руу ажилчдын цалин руу чиглэсэн шийдвэрүүдийг авах гаргах санал удаа дараа гаргасан боловч төвтэй шийдвэр хүрээгүй л дээ. Тэгээд 4-4% туузыг томилсны дараагийн эхний хурлаараа хэлсэн асуудал бол гүйцэтгэх хөтөлбөрийн цалин хангамжийг шийдвэрлээд түүний дараа бүтцийн өөрчлөлтийг шинээр баталж их хэмжээний ажилтны албаа хаагчдыг халах шийдвэр гаргасан. Энэ өөрөө бол яг Эрдэнэт үйлдвэрийн нийт ажилтан болон Эрдэнэт үйлдвэрийн өнөөгийн нөхцөл байдал руу чиглэсэн бус тодорхой цөөн тооны хүмүүс рүү чиглэсэн тийм явцсан шийдвэр гэж бид нар бол үзсний үүднээс өнгөрсөн 7 хоногийн нэгд өдөр шаардлага төрийн өмч оронд хүрүүлсэн байна. Удирдлагын цалин бол өнгөрсөн үед хэвлэл мэдээлэлээр гарсан 25 сая төгрөгөөр ерөнхий захирлын цалин тогтоосон, бусад дэд захирлууд валют $5-оор цалингаа авдаг гэсэн мэдээлүүд бол явж ирсэн. Энэ бол үйлдвэр дээр бол байдаг үзэгдэл байгаа. Бидний зүгээс энийг бол анх ирээд материалтаа танилцж үзэж байхад бол бас тэгш бус ажилчид харилцан адилгүй цалин тогтоосон тийм буруу жишээ байгаа учраас энийг бол нэн дээр халах саналаа бол тавьж байсан. Эдийн засгийн хувьд гэх юм бол үйлдвэр бол 6,000 ажилтнанд тэнцвэртэй өндөр цалин олгоод явах бол бүрэн бололцоотой. Үйлдвэрийн ажилчдын бараг 90-ээс дээш хувь нь сарын цалин бол 2.5 сая 2 сая төгрөг хүрэхгүй хэмжээнд бол байгаа. Харин нөгөө талаас ерөнхий захирлын цалин бол бараг түүнээс 10 дахин 25 сая төгрөг. Ерөнхий захирлыг дагсан урамшуул бол өмнөөс их байгааг та бүхэн бол мэдж байгаа. Өнөөдөр бол үйлдвэрийн үндсэн үйл ажиллагаа бол инженер техникийн ажилтнуудын нуруунд дээр л явж байгаа шүү дээ. Тэр утгаараа бас инженер техникийн ажилтнуудад тэнцвэртэй эхний ээлжинд 10 хүртэл хувиар нэмэхэд бол үйлдвэрийн үйл ашигт ажиллагаанд бол ямар ч байдлаар нөлөөлөхгүй. Усад төлж байгаа татвар буурахгүй, үйлдвэрийн ашиг буурахгүй. Энэ бол зүгээр их хэмжээний цалин авч байгаа хүмүүсийн цалинг тодорхой боломж төвшөнд бууруулад инженер техникийн ажилтнуудын цалинг нэмэх асуудал яригдчихэж байгаа. Бидний мэдээлэлээр бол өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол ямар цалин нэмэгдсэн асуудал бол яригддаг юм байлээ. Яг хуу туузын хуралч гэсэн хуралдаг ба шүү дээ. Орос Монголын туус хуралдаг 2-3 жил болсон тохиолдол бол байгаа. Энэ бол бүхэлдээ зөвхөн ерөнхий захирал гэдэг хүний өөрөө үзмжээр шийдэгддэг байсан асуудал. Тэр ч утгаараа өнгөрсөн хугацаанд мөн адил эдийн засгийн нөхцөл байдал бас таагүй зэсийн хүнээс унжсэн учраас үйлдвэрийн ашигт ажиллагаанаас бол хамаарч байсан байхаг бол үүсэхгүй. Өнөөдрийн нөхцөл байдалд бол энэ бол харьцангуй сайжирсан. Бид бол үйлдвэрийн ажилтны цалин тэр хэмжээгээр нэмэгдүүлээд олон жил нуруунд дээр үүрж байгаа хүмүүсийн оруулсан хувь нэмрийг үнэлэх нь бол зайлшгүй хэрэгцээтэй зүйл гэж үзэж байгаа. Лав гарагт орон нутгад болж өнгөрсөн цагийн холбогдлолтой мэдээллүүдийг та 21 цагийн мэдээллийн хөтөлбөрөөр дамжуулан хүлээн авч үзлээ. Үзэгч танд хөтөлбөрийн төгсгөлд цагаараа мэдээлэл танилцуул ургаж байна. Бүр гарагийн мэдээллийн хөтөлбөрөөр иргэн уулзъя. Агаалан тус үзэгч танд баярлалаа. Баяртай.